За сайн байна уу? За энэ удаагийн хичээлээр 9 дуурын сургуулийн 84 дугаар хуудасны 16 дугаар дасгалыг хамтдаа гүйцэтгэе. За энд бол 16 дугаар дасгал байна. За 16 дугаар дасгалыг хуулж аваад за програм дээрээ тавьчихъя. За тэгэхээр 1-р дасгал нь косинус 46 градус хэдвээ гэсэн байна. За яг өмнөх бодлоготойгоо адилхан, өмнөх дасгалтайгоо адилхан. За 46 градусын косинусыг болвол за энд зэмтэй гарч ирж байна. За тэг зууны нэгээр нарийвчлах хэрэгтэй тул энэ төв бүхэл зууны чараас гарч байна. Учир нь 9-ийн 10 дугаартай 4 бүгд 4 нь 5-аас багтвал дэшегээ томилогдох боломжгүй гэсэн үг. За ер нь косинус 79 градусын утгыг болвол косинус 79 градус нь за ийм утгатай гарч байна. За эндээс 1000-ийн орн тэг байгаа тул утга нь тэг бүхэл 119 болно. За ер нь би бодлогыг утга нь за бэн би 2 адилхан тул за би бодлого нь мөн косинус 79 градус нь зөвхөн харуулсан цай нь давтсан бодлого. За тиймээс энийг аль тайлбарлахгүйгээр за цаашаа явбал за 2-ыг үрчих нь 2 косинус 15 градусыг олох бодлого байна. За мөн тооны машинаа гаргаж 15 градусын авчлаараа косинус өнцгийг олвол за ямар утгатай гарч байна. За үнийг 2-оор үрчүүлээ. За тэгвэл нэг бүхэл гээд юмтай гарч байна. За 1000-ийн орн 1 байгаа болохоор багуулна. Тэгэхээр энэ 193 болж байна гэсэн үг. За D бодлогыг бодвол 5-ыг үрчих нь косинус 75.5 гэсэн байна. За 75.5 градус. Градусын косинусын утгыг олвол ийм утга гарч байна. За үнийг үрчих нь 5. За тэгвэл за ийм хариу гарах бөгөөд эндээс 1000-ны орн 1 байгаа тул 125 болж байна. 125. За ингээд 16 дугаар дасгалыг 16 дугаар дасгалын бодлогуудыг бодож туслаа.